Сайн байцгаана уу? Өнөөдөр шинэ бичлэгийн процесс явагдаж байна. Тэгэхээр штативтэй буюу юм тавиуртай болсон баяртай хүний царай. Тэгэхээр сүүлийн үе техникийн нэлээд шинжилгээг хичээж байгаа би. Хамгийн гол нь бичлэгийн чанар, бичлэгээ маш сайн чанартай болгохын тулд өчигдөр хужимбрааны дэлгүүрээс юм Bosch-ийн штатив 1000 рублээр авсан байна. Тэгээд бүх юм уг нь ажиллаж байна. Нэм хажуудаа тэгш уус. Тэгээд энэ бариул, дээш нь доош нь болгохдаг, эргүүлдэг, тойруулдаг бүх юм уг нь ажиллах нь ажиллаж байна. Тэгээд олон жил нэг юм гаражд хэвтсэн гэсэн ашиглахгүй. Чанартай юм учраас ажиллах нь ажиллаж байна. Тэгээд ямар гол нь доотлих нь энэ заргатаа надад хэлсэн шүрүүп нь алга болцсон шүү. Гэхдээ энийг тусдан зардаг гэд. Тэгээд би яг Bosch-ыг нь олж авч чадаагүй учраас өчигдөр AliExpress дээрээс тийм хямдхан штатив захиалсан байгаа. Тэгээд тэрийг эренгүүд солиод хийж энэ тэрийг эрдэл би өөрөө ингээд монголчилчлаа. Ихэд илүү амар, илүү өвтэй хүн болно гэсэн хамгийн гол нь дээш нь доош нь хөдөлгөж болно, ойртуулж болно гэд маш олон дагуу талтай. Тэгээд энэ бүхэн маань та бүхний төлөө шүү. YouTube үздэг, Facebook үздэг. Тухай гой гой бичлэгүүд бэлэн болно. Хичээнэ гэж бодож байна. Do you want to know? Well, I've been thinking about you, and I think you'll have to listen, because... Өнөөдөр та бүхэнтэй Mom Life set буюу ээжүүд өглөөгөр юу хийдэг тухай сэдвэр уулзж байна. Тэгээд тэрвээ сонирхолтой илэрхийлүүлээд үзээрэй. Өглөөсөө өглөөний цай бэлдсэний дараах байдал юм. Тэгэхээр галтгоо цэвэрлэхэд би 20-25 минут зарцуулдаг байгаа. Яг тэгвэл аяг давах гараараа угаадаг учраас маш хурдан. За өчигдөр орой угаасан аяг даваа одоо гаргаад зөрүүлээд өнөөдөр өглөөнийхөө хийдэг байгаа. Тэгээд машин маань угааж авах хооронд би бусад цэвэрлэгээ хийдэг. Айгу амар. Day and smiling, holding on to your tight. I guess our hearts can. Хүнсний хог аядлыг манайх тусдаа ууданд хийгээд цэслэн дээр авчиад ногоондоо бордоо болгодог байгаа. Натурал бордоо гэсэн үг. За аяг тав угаахта финиш хэрэгэлдэг. Мөн кондиционер хэрэгэлдэг, мөн заавал давс хэрэгжилж явах хэрэгтэй мэлээ зориулалтын хэрвээ та бүхэнд сонирхолтой бол дараагийн бичлэгтээ би тусдаа энэ талаар ярьж болно. Яг одоо миний хэрэгжилж байгаа шингэн бол 70% Spirits absent байгаа. Одоохондоо яг коронавирустай байгаа үед би энэ бүтээгдэхүүнээр өдөрт нэг удаа тавилганы дээдл, хаалганы бариул, ерөнхийдөө сандал, хүүхдийн хоол иддэг ширээ гэд хүүхдийн гар хүрж болох бүх хэсгүүдийг ингэж нэг удаа ариутгадаг байгаа өглөөдөө. Тэгээд өнөөдөр сандлын бүрхүүл энэ ойр зүрийн альчуур угаах өдөр учраас бүгдийг хуулж авсан баа. You're my boy, the one who showed me if we're together. It don't matter if it rains, I will love you every day. As long as you're in my arms, boy, the one who showed me now and forever. No, you'll never be alone again. All day, oh yeah, all day. Please stay in my arms, boy, the one who showed me if we're together. It don't matter if it rains. All day, oh yeah, all day. As long as you're in my хэрвээ та хүмүүнх бичлэгүүд дээр ч гэсэн анзаарсан бол манай галтгооны засвар харааханда дуусаагүй байгаа. Дэлгүүр онгохгүй байгаатай холбоотой зарим нэг материалаа авч амжихгүй байгаа. Таац дуусаагүй. Ер нь энэ тэнд жижиг сажиг зүйлс үлдсэн байгаа. Тэгэхээр
Хэрвээ та бүхэн сонирхолтой бол би дээдлийн буланд линк үлдээе. Тийш ороод гал дооны засварын талаар дэлгэрэнгүй бичлэг үзэж болно. When I wake up, I feel cozy, yeah. Can you hold up? Don't need no coffee yet. Got no makeup. How do you look so fine? Bust up, bust up. How did I make you mine? Stay a minute, another minute. Hold on a second, I love this moment, yeah. Stay a minute, another minute. Hold on a second, I love this moment, yeah. Don't you love when we take our time to make love? Promise you I'm not wasting time in the bathtub. We don't gotta rush, no. Never gonna rush, no. My life's in a slow-mo, always in a slow-mo. I still show up on time. Stay a minute. Энэ жижиг гарын тоо сурагчны талаар хэрэг та бүхэн сонирхох юм бол энэ бичлэгийн төгсгөлд тавих линкээс ороод shopping blog үзэж болно. Тэнд дэлгэрэнгүй би харуулсан байгаа. Дөнгөж unbox хийж явах та. Хэрглэж эхлээд баг 2-7 хонжийн маш сайн сордог. Хулдаас бол сурвалж юм лээ. Хевс бол жоохон удаан сурвалт юм лээ. Тэгээд тохируулахтай 2 салдаг. Салгаад нэг удаа машин цэвэрлж үзсэн. Маш боломжийн, маш хэвтэйхэн. Өглөө болгон гал таагнаас гадна угаалгын өрөөнд жоохон зөрлөхөө хийдэг. Энд бол заавал нэг удаа юм угаадаг байгаа. Өдөрт хэрэг өнөөдөр юм угаах хүн жишг юм бол маргааш 2 дахиж юм угаах хэрэг гардаг учраас өдөр болгон өглөөдөө угаачвал маш амар байдаг. Угаалгын машин маань автомат учраас хийгээл орчих чинь угааж авах хооронд нь бусад юмнуудаа хийдэг. Ерөнхийдөө ажлын өдрөөр бол өглөөний цэвэрлэгэнд хүсрээл 40-50 минут зарцуул болоод бусад ажилмаар амждаггүй. Тэгэхээр үргэлжлүүлээд төгстэй хичээлээ хэвстайгаа гэд өдрийн хоол бэлдэх гээд дараараас ажлууд маань үргэлжилж идэг учраас бүр удаан юм хийгээд ах юм боломж баг байж үгүй. Ер нь зөвхөн би ч юм ээжүүд бүгд тийм баг. Stay a minute, another minute. Hold on a second, I love this moment, yeah. Just stay a minute, another minute. Hold on a second, I love this moment, yeah. Just stay a minute. Гол дүрийн хэсгийг бол өглөө болгон сууд ашиглаж өнгө оруулдаг жоохон. Өглөө болгон өнгө оруулаад байвал яванда хит их өнгөр тогтох нь бага байдаг. Цэвэрлэхэд амар байдаг. Тэгээд манай нэг бол 3 жил болсон учраас одоо удахгүй солих төлөвлөгөөтэй байгаа. Өмнөх бичлэгээр би мөн ярьж ирсэн. Хэрвээ та бүхэн үзсэн бол та. Өдөрийн хэсгийг бол өглөө болгон тоосын саруулаад чиг тайлчраар арчиждаг. Тэгээд нөхөр ажилд явсны дараа заавал тоос суруулах шаардлагатай. Ер нь бол коридорыг би байнга цэвэрхэн байлгахыг хичээдэг. Яг гэвэл яг коридороор дамжаад манай 3 өрөө ордог. Коридороор дамжаад ариун цэврийн өрөө, угаалгын өрөө гэдэг бүх өрөөнүүд рүү ордог учраас коридор цэвэрхэн байхгүй бол бусад бүх өрөө дагаад заваарч гадайдаг.
хамгийн сүүлд ариун цэврийн рүү цэвэрлээд миний өнөөдрийн өглөөний цэвэрлэгээ дуусна. Тэгэхээр сул дэрэг бол би эхлээд антибактериал нинотен сульфид хорныг арчаад дараа нь зүгээр хуурай 0-ын цаасаар давхар арчаад доторх хэсгийг нь болохоор бутионыг ашиглаж цэвэрлэдэг байгаа. Хэрвээ та бүхэн анзаарсан бол ариун цэврийн өрөөний засвар хийгдэж дуусаагүй байгаа. Одоо яг бэлтан наах ажил дээр явж байгаа. Тэгээд нөхөр маань ажилтаа учраас би бэлтан нааж чадахгүй учраас ингээд жоохон цогцонт байдалд орчихсан байгаа. Ерөнхийдөө манай байрны засвар өнөөдрийн мэдлэгийг үзсэнд маш баярлалаа. Тун удахгүй дараагийн мэдлэгээр уулзъя. Баярлалаа.